Жарын жарны түүх, жаргал хурай жуухайлна. Жаахан шаргын аялгауг дэглжүүл сийгээд ойруулна. Жавар салхны үзүүрийг анхны төл амилуулна. Жалгын цасыг сүхэж, яргүн зүүд өндөлцөнө. Хадган цинхэр тэнгэрийг эвхэн золгох учрал дээр. Хатан өвлийн жаврыг хураан золгох ерөөл дээр. Хөх Монгол даяараан дээдлэн өргөх цацал дээр. Хаврын тэргүүн сар жаргал цацруулан айсвэ. Стар телевизээс цахимаар золголтын хийг урайлж байна. Халдвар хамгааллын дэглэмээ барьж хайртай бүхнээ хамгаалцгаая.